жил засгийн газар ч юу яах вэ? Монголчууд одоо 4 жил ямар хуваагдтай амьдрах юм бэ гэдэг ийм л уг нь бодлогын бичиг баримт орж ирэх хэвэл л да. Тэгээ одоо 3 намны хилээ засаг барьж эхэллээ гэж байгаа. Одоо энэ ган төмөр дараа миний хажууд сууж байна. Одоо энэ мөрийн хөтөлбөр дотор алдагдсан 8 жилийн алдааг засах асуудал нэлээд сайн тусгагдсан байх гэж ойлгож байгаа. Сонгогчдод нэг юм амлчаад энэ танхимд орж ирээд өөр юм ярьдаг байж бас болохгүй ээ. За би их тодорхой юм асууя. Ерөнхий сайдаас асууя гэж бодож байна. Энэ хэл ахуйл авилгал мөнгө төгрөг гэдэг юм аа багсгах, устгах ийм улс төрийн зориг байна уу энэ засагт? Энэ дотор юу асууж байгаа гэхээр мөнгөний сонгуулийг одоо устгахчвал яасын? Одоо мөрийн хөтөлбөртөө та нар бичиг бол биччихвэл яасын? Мөнгөний сонгууль гэдэг бол одоо сонгуульчин болоод мөрийн хөтөлбөрийн сонгууль болохоо болоод утцсан шүү дээ. Одоо бол цэвэр мөнгөний сонгууль явж байна. Хаанаас үүдэлтэй явж байна гэхээр би яг юуг засахыг бас хэлчмээр байна. Тэр нь ухуулагчдад урамшуул өгдөг гэдгийг л хасчмаар байна. Одоо энэ бол жинхэнэ нөгөө мөнгө тараадаг бүр нөгөө намынхаа ухуулагч нэртэй хүмүүс мөнгө тараадаг агуу тумын мөнгөний сонгуулийг бий болгочихжээ. Энийг засчих уу? Та хэдмээ энэ дээр хариулт өгөөч. Ийм хүсэл зориг байна уу? Энэ өнгөрсөн сон юу их хурл дээр би бас ярьсан. Хэсгийн ахлагч гэж одоо хүүлэнд байхгүй юм бий болгоод одоо хэсгийн ахлагч гэдэг бол ардын намын ухуулагч нар одоо ингээд 50 цагт ажилдаг болчиход байна. Энэ бол халамж моломж иргэдэг одоо ялгуурлах юм дээр бол галзуус ажиллаж байна. Энийг устгахчиж болохгүй юу? Устгах нь гэдэг хуулиар нь аваа хийчих болохгүй юу? Энэ 50 цагт ухуулагч ажлуудад байна. Гуравдах нь бол би сонгуультай холбоотой санал шиг өрнөхсэй те. Энэ сонгуулийг 5 өдрөөс 3 өдөргө хөлчилчүүл яасан юм бэ? Одоо нэг ийм арга ядсан аргаар л хулгай дээрэм хийгдэх юм да. За, нэг аж ахуйн шинжтэй нэг чухал юм байна. Аж ахуй юу байх вэ? Ер нь Монгол улсын чинь гол хөдөлгч гол хүч аж ахуй нэгжүүд шүү. Энэ аж ахуй нэгжүүдийн татварыг бууруулах ямар одоо бодлого чиглэл тодорхой юм энэ дээр байна вэ? Одоо өнгөрсөн хурал дээр бид нар бас яриад нөөтийн 2% 5 болгын буцаа олголтыг л баахан ярьсан. Тэгэл шилний цаанаас чихэр долоолгол өнгөрөөсөн шүү дээ. Энийг аж ахуй нэгжүүд хүсээд байна, хилээд байна, хүмүүс яриад байна. Энийг хийхгүй юм уу? Нийгмийн даатгалын шимтгэлчин бол хэрэгс хитэрч өчтөр бас байнгын хорон дээр ярьсан гэж авсан сайд. Манай наад татвар хураамж орлогчин бол хитэрчээд яваад байна. Эн чин цаана аж ахуй нэгжүүд дээр дарамт учруулад байна. Нөгөө талдаа төрийнх нь энэ мөнгөөр тоглоод байна. Энийг одоо хормох юм энэ өмнө хөтөлбөрт. За, нэмэлт 1 минутын асуултаа гүйцээ. Урвтах асуулт нь бол энэ Монголд одоо шудраг хүний юм хийсэн хүний газар сайгүй хавчин хахдаг ажилласаа халддаг болсон байна. Өчигдөр над руу сонгийн аярхан дүүргийн өнөр сургуулийн багш Сарантуу гэдэг хүн өргөдлөө ирүүллээ. Тэнд байгаа тэр заал түрээслэх хөл өмгийн талбай түрээслэх янз бүрийн санхүүгийн асуудлыг нь шүүмжилсэн төлөө багшийг амарч байхад нь ажилласаа халж хаяжсан. Ой нарын баяр сайд би түрүү хэлсэн шүү дээ. Та нар ийм юм дээр одоо нэг хүний асуудал гэж үзэхгүйгээр анхаарал тавиад шалгалт шүлгийг нь оруулаад ярмаар байна шүү дээ. Би сонгийн аярхан дүүрэгт нэр дэвшээд явж байхад төрийн аж талбай багш бүр таг дүүг болцсон байл. Та нар яагаад бүр дүүг ажлаас хал ингээд дарамтлаад идэв? Тэгвэл би улс төрийн агуулгад юм хэлээгүй зүгээр л үнэн хэлсийн төлөө хүнийг ажилласаа халдаг ийм бий болчихжээ. Одоо энэнийг бол бас бид зогсоомор байна. Би Наран баяр сайдад өргөдлийг нөгөө төсөл тавьсан байгаа. Шалгалт оруулаад за ерөнхий сайд хариулт өгье. За нэгдүгээр мөнгөний сонгууль өөрчлөх хүсэл эрмэлзэл байгаа юу гэж байна. Тийм ч учраас энэ 100% тогтолцоог бас өөрчилсөн. 40% пропорционал тогтолцоо болчлоо. Үүн дээр өөрчлөгдөх одоо том агуулгуудаа хийгээд явах нь зүйтэй гэж үзэж байгаа. Ухуулагчийн тоог багасгах санал нэг байна. Энэ дээр одоо хэдүүлээ 100 орчноо бүрдүүлээд явчих хэвээр сонгууль бүхэн дээр бүхний өмнө одоо өөр өөрийн дүрмээрээ тоглодог ийм 30 жил явж ирсэн. Тэгээ энэ одоо үндсэн хуулинд одоо орсон өөрчлөлт учраас энэ асуудлууд ингээд зэгцлэгдэх болов уу гэж найдаж байна. За лав гарагт сонгууль хийх
байж болох байх. Энэ ингээ хуулийн дээр оруулаад хууль тогтоох онцгой бүр их парламент байгаа учраас шийдэд явчих болох байхаа гэж бодож байна. Нэг зүйл дээр алтууй дараа тантай би санал нийлэхгүй байна. Тэр бол таны үед хамтарч болоод бидний үед хамтарч болохгүй гэдэг өнцгөөс яриад байгаад бол санал нийлэхгүй байна. Зарчим хоёр үзүүртэй юм зүү шиг байж болохгүй. Баяр дараг та хоёр засаг хамтарч байгуулж байсан, Батуул дарагтай хамтарч байгуулж байсан. Та нар тухайн үед одоо инкесэр арга байхгүй байна. Хамтарч асуудлаа шийдэх зүйтэй л гэдэг зүйлийг ярьдаг байсан. Тэнгүүд одоо энэ чинь ингээд галуу юулчаад эсвэл одоо газар тэнгэр өөрчлөгчдөг байгаа зүйл биш. Цаашдаа ч хамтарсан зэн газрууд бол байна. Тийм учраас та бас ерхий сайдаар ажиллаж байсан хүний хувьд энэ олон зовлон жаргалыг мэддэг, геополитикийн нөхцөл байдлыг мэдж байгаагийн хувьд миний үед бол болно, ган төмрийн үед бол болохгүй гэж байгаа надад хандлага өөрчлөвчээ. Тэгэхгүй л наад чинь тэгээд одоо бас нэг тийм юу байдалтай болоо. Тэгээд ч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт угаасаал байнгын одоо хамтарсан засаг бүрдэх энэ л тогтолцоороо бид нар германтай адилхан орцсон шүү дээ. Энийг одоо бас та би одоо хэдэн удаа сонсож байгаа учраас эхний хоёр санал дээр чинь санал нэг байна, сүүлчийн хандлагын дээр чинь санал нэг биш байна гэж хариулъя. За, Пүрүүжвэн,